Би уг нь чамд зориулж шинж юмс авчирсан. Тэгч. Сарна хамт төрөө хамт явчих дэрэй гэсэн. Дөө. Таныг тулаг гэдэг үү? Энэ аюултай шүү дээ. Хайрус энэ нэг эндээс л гаргаад хаашаа чамаг аваа явчих. Хэрэв би энэ дүлтгэх бүлэг хүчиж магадгүй. Шүү дээ. Чи надад хай болоод энэ ойлгож гинөө? Найзыгаа төрөө төгөлөд өгөөч. Тусалж чадахгүй л хэлчихгүй. Эмэгтэй хүн бүр аз жаргалтай амьдралыг хүсдэг үсттэй. Миний л хүснээр болоогүй. Би төгсөж ирэх чамаг зөндөө айс. Би хүүхийнхаа өнөрийг хизээч мартдаг. Намайг амьдрах ёстой гэдгийг минь үргэлж сануулад байгаа юм шиг санагдав. Чи ер нь хайр гэж юу гэдгийг мэдэх үү?